Тэгээд би таныг их сайхан гэргийгээ их сайхан олон жил их сайхан өргөж аваад явсан гэж би сонсч байсан. Жохон хитрхээ хувь юм руу орчихо. Тэгээд эн чинь их бас яриулагдсан. Нөхрийн үүрэг хариуцлага 2 дугаар хүн чанар байх ёстой. Эн чинь хүүхдүүдэд их би хандлагаа 48 жил амьдэрсэн. Тэгээд одоо энэс үл үнтэй Эрдэнэ одоо миний хоёр охин үнтэй Эрдэнэ над байхгүй. Ямар л хүч өн, ямар боломж өн тэр эцсийг хүртлөө яах вэ? Бүх аав нар тэгэн ганц би тийм биш. Тийм ч энэ одоо хүн чанар гэж айх төр юм бие. Их гомдож, гэргийн гомдож байгаа харагдхын хүүхдээ гомдож байгаа харагдхын хүүхдээ бас зовоож байгаа хөр яана зүрх өвдөх юм аа. Тэгээ 4 настай хүүхдээ хартай зүрх өвдөх юм. Би 2 хоног унтаж одоо яаж эцэг хүн тэгэд тийм зулзанаа зүйлээ гарлаад байж байна. Яа тэр тийм том юм яаж тэр авгаанга гар хүр чадаж байна. Энэ туйлын арга энэ үл эцэг биш ээ. Эцэг биш зүгээр л одоо яг энэ үгэнд араатан мэдээ. Марат мэдүү. Тийм 4 настай хүүхдээ дотж тэг авга хүүхдээ ингэж одоо ямар юу байд ийм л болж ийм болс байсан юм хуучин. Бас байсан шүү нугдж ийсэн болохоос одоо ил гарсан болохоос яг яасан юм байгаа юм биш тийм. Танд энэ асуудал намайг хэлсэн явуул их баярлаа гэж мэддэг юм байна. Тэг дүний бүх аав нарын ганц би биш шүү. Миний над цогтлон зовлон биш бүх юм цогтлон зовлоо. Тийм нь бол би нөхрийнхөө үнийг үүргийг аавынхаа үүргийг одоо эр хүнийхээ үүргийг л биелүүлсэн гэж бодож байгаа. Цаашдаа хин нэг хүн туслахад бэлэн байгаа. Би одоо ингээд хэд хоног дараа дахиад хандвын тоглолтод урьж байгаа. Би очиж байгаа оролцоод өгье. Зовсон хүүхдээ, зовсон ээжийн ядарсан оролцоод өгье. Мөнгө төг юу ч хэрэггүй шүүгээд. А миний одоо өөрийн хувийн характер тийм байдаг. Би сайхан сэтгэлтэй хүний төлөө сайхан сэтгэлтэй хүний төлөө зовж явдаг. Ийм л хүн туслах юмсан гэж бод. Ийм сэтгэлтэй л энэ миний байга сайхан тэн. Тэрнээс өшөө бол одоо ийм сайхан би хаалга, ийм сайхан юу алга, чадвар, ийм сайхан мэрэгчлэл алга. Ийм сайхан сэтгэлтэй л юм. Зэрэг Монгол ахмад уран бүтээлч ийм гэж хэлсэн дээ. Сэтгэл чухал. Гэтэл эн чинь их олон хүн мэдхгүй байгаа. Гэтэ бас хүмүүс мэдвэл нэг их ч хүн чинь нөгөө хэдийн ухаантайч сонсч ийж мэдчихэж л нөгөө нэг өөрийн тэр сэр мэдрэл мэдлэг нь тэлнэ шүү дээ ухаан тэлнэ. Тэгэхээр гололгүй өөрийнхөө бусдад сайхан үгээ хэлж таны ингэж хүмүүс уулзах болгонда өөрийнхөө амьдрсан амьдралаа туулсан түүхээ ингэж ярьдаг чинь үнэхээр бид нарт үг болгон чинь үнэтэй гэдэг. Ард түмнээс нуух юм байхгүй. Алмын өмнө дэлгэлээ амьдрсан юм чинь. Ард түмдээ хайртай. Эдний ард түмний хүч их хурлын буйнаар би одоо үди зэрэгтэй явж байгаа. Энэ бол одоо ухнаагаар олон хүн бахархдаг. Энэ нь тэгэхээр сайн. Манай аваргууд энэ жинхэнэ одоо уран бүтээлч ирүүлсүүд. Манай хайд багшиг хар. Одоо ихтэй яаж бие авч үүсвэ? Яаж мундаг сайхан тийм боловсралтай ямар мундаг аав? 1957 онд Москвад боловсралтад 48-д 57 онд Монголын анхны мэрэгжлийн дуучин ямар сайхан явж байна. Хараад бид баярлдаг байхгүй ямар гоё юм байд вэ. Анх тайзан дээр гарах ёслогыг харах бид очдог байсан. Яс зөвхөн яслах юм. Хавлааш Эрдэнэ болгон бид нар хайд бөгшин гарахыг харж яслахыг ямар гоё жижиг юм болсон юм. Энэ мэтийн сайхан ирвнээс бид үлгэр жишээ үлгэр дуурайл авсан. Тэдний дунд би хүмүүс хүмүүс миний зарим нөлөөд энэ байдаг л тэндээс авсан л гэж дараа нь зангад тэр мундаг хүн байна. Бас одоо хичнээ сайхан өндөр болсоролтой. Одоо бас нэлээд өндөр настай болж байгаа. Би одоо 70 оны цуг ажилласан. Тийм болсон хажууд байх яа гарахгүй тэр сайхан эцгүүд тэр сайхан заримдаа аав шиг ярьдаг байхгүй намсрааж багш байсан. Би тэнд дараа нь над ажиллаа өгсөлдөө үг болгоны сонсдог. Яг хайшаас гарахгүй тийм арамд би орж байгаа. Би анх Улсын шир багшийн гараар орсон. Хөдөлмөрийн Баатарын жүжигчин дөнгөж 19 настай. Дараагаар нь сургуульд өгсөн намсрааж багшийн гараар орсон. Төрийн шил ардын жүжигчин. Дараа нь чулуун багшийн гараар орсон. Ингээд би хайшаас гарахгүй энэ том улсын дунд байсан. Энэ нүүр нөөлгөнд би баярлж явдгийн. Эсвэл эдийг сонсоогүй эдийг сонсоогүй ямар ч юу юм блэ гэж ийм үчээд сайхан эцгүүд нэг талдаа миний аав шил улсууд байна да. Миний хол байгаа би эднэр үг сонсох юм байна. Ямар сайхан мундаг одоо байд юм баа наа гэдэг. Жинхэнэ ноён нуруу амьдралын ноён өдр юм ба гэж ойлгодог байсан. Тийм шүү. Жинхэнэ ноён нуруу гэдэг үг чинь яг төрөөний яриад байсан л нөгөө хөдлөшгүй гэдэг. Ер нь олон юм дээр. Одоо Монголд л ер нь хэд ноён нуруу гэдэг имийг л гам мэт байрч байх хэвэл хэрэгтэй байгаад байна. Тэ одоо эцэг бүх хүн болгон тийм үү энэ дотор өөр тэр ноён нуруугаа тийм ээ. Ямар ч тохиолдолд. Хоёр жил манай гэрийн ноён нуруу гэргийн хэлж байгаа хүү. Яа. Манай гэрийн ноён нуруу дээшээс уу. Ямар гоё. Монголд амьдарч байгаа эргэн болгон л тэр ноён нурууг л одоо гэр бүлэрээ
үр хүүхдэрээ тийм үстэ хайрлаа хамгаалах юм бол бүх сэтгэл зүрхэл гарах хэрэгтэй л байна. За мангай. Сайхан залууч манай бүгд та нар гэрийн ноён руу шүү. Сая гэрэлсэн хоёр зал холсоор байж байгаа. Болдоч нь танаа гэрийн ноён руу шүү. Ханьян хайрлж яваара, нөхрөө хайрлж яваара. Наачны өшөө та нарыг сайхан айлын ноён руу шүү, айлын эцэг шиг, айлын аав шиг авчих болно. Тэгээд би бас нэг юм хэлэхэд эмгтээчүүд зарим гэргийн мэрд гэдэг юм бэ. Нөхрөө та гэж авхаалж ярьдаг хүмүүс байдаг. Гэхдээ энэ нэг хоёр хон биш нэлийн олон хүмүүс үе тэнгийнхэн ч мэдээж жоохон ганц нэг насны ахмад байлаа ч зүгээр та гэж авгалах юм билээ. Надаа энэ их залуу хүмүүс ч гэсэн ингэж харьцах нь надаа их сайхан санагддаг. Мэдээж эрх хүнд ч гэсэн та гэд хэлэхэд их сайхан л байгаа да. Яг юм бол миний хувьд эмгтэн хүний зүгээс хүндлэн басах. Хувьд бол яг та гэж хэлүүлвэл эрэгтэй хүн болгон сайхан санагддаг нь тийм охин аа. Тийм л үгүй ээ. Үгүй юу. Энд чинь таатай гэдэг. Таатай гэдэг. Одоо бол тэгэл сайн л гөгшөөл гэдэг штеп байна л. Өгөөл гэдэг найзаар залуу найзаар гэдэг байлаа. Тэг таглын тагд би мэдэн хөдөө байхад. Тэг амар хүндтгэл ирж байгаа. Тэр хүндтгэлийн настай үгнийг л таа гэдэг нэр гэж та дээшээс цайгаа уу гэж би хөдөө нэг айлд орохт манай хамаатын гэдэг гэж юм тэгэл ингээд тэр тэрнийг үг сонссон үг их даваал нэг их сөндөр сэтгэлтэй ингээд нэг айхтай цаг аваад ийм л байдаг юм байна гэж одоо араа 23 4-тээ дохоорч ус үйдээ яасан шүү дээ. Тэр би бол та гэдэг эрт одоо гэр бүлийн хүн эхнэр нөхрийнхөө та гэсэн нөхцөл одоо эр хүнд айгүй том бас юу ирж байгаа гэж бодож байгаа. Хариуцлага ирж байгаа гэж бодож байгаа хөөхгүй бас тийм ээ. Таны үеийн хүмүүс одоо хөдөө бага насанд өнгөрөө зарим хүмүүс нь одоо тэгээ яг жинхэнэ л амьдрал дунд өстөл нөгөө гуталтай гуталгүй хоньны араас гүйтсэн шөндөө хүүтэнд гүйсэн мал болсон гут нь очиж дулаацж хэвтэр дээр нь зогсож одоо яг амьдралтай л одоо ингээл нүүр тулж ирсэн. Дараа нь хотод ирсэн хотын амьдрал хотчих ийн хотын соёл эднэрт одоо ингээл өөрсдөө суралцсан. Тэгэхээр та нарын амьдрал бол ингээл хаана хаана амьдарч болоод ингээл амьдралыг үдцсэн байгаа байхгүй. Тэгэхээр яг отооны залуучууд гэхэл чинь нэг л зарим үед харахад жоохон сулхан байна уу та гэж хараад идэх юм. Тэгэхээр юу гэрлээ? Шантраад. Отооны залуучууд би бас нэлээ өмнөөс ганц үгэлбэр хоёр үгэлбэр хэлье. Би их азтай бидний насны улсууд. Бараг феодализм үдсэн. Мэдэж байна уу? Хөдсөн дээлтэй тэр бөөсөн дүн баригдсан ус гэдгийг мэдхгүй, алчуур гэдгийг мэдхгүй, савн гэдгийг мэдхгүй тэр байсан чи феодализм 1900 хувьсгалын дараа ярьж сонссон тэнд хойн төрсөлдөө сонссон бид нар 21 онд ямар байсан, 30 онд ямар байсан, 40 онд ямар байсан тэрийг үдсэн. Дараа нь социализм гэдгийг байгуулж байгаа үдслээ. Түүний дараа социализм бүрэн төгс байгуулах баазтай ч тийм үдслээ. Германч хөгжингүй социализм гэдгийг үдслээ. Тэгээ капитализм гэдгийг үзлээ тийм үү энэ хүний амьдрал нэг зуунд л ийм олон тохиолдолд чинь зарим үзээгүй унссан д ойрхон байгаа 21 31 оны юм бол ойрхон байна шүү дээ бид 1800 яриагүй шүү дээ одоо энэтэй харьцуулах зэнтэй харьцуулдаг би ч одоо ухаан таймт биш ухаан мотой үнэлдэ гэхдээ харьцуулж бас дандаа бодох туртай байдаг ямар байгаад ямар болов хөдөөс амьдралаа санаж яана одоо жижиг хүүхэд тийм ээ а хондгүй гэдэг юмдгүй гэдэг хөдөө байсан амьдралаа мэдчих вэ хөдөө чи ямар байлаа юу болов гэдэг нэгэн үед бол хот гэдэг чинь бодлоо их хүрээ хотод ордын өндөр хошоонд орж үзвэл тэгэл болоо гэдэг нь одоо зан үзэр үзэг хэлж байгаа байхгүй юу тэний чинь өндөр хошоо гэдэггээс хот бол тэгэл өндөр хошоонд ор тэр хүн шоргоолч шиг амтэн тэр юм яаж учраа олж яаж явуулдгийг тэр гэдгийг чинь сонсдог байлаа тэгээ дараа нь Улаанбаатар хотод орж ирээд ирсэн дараагаа гэдээ хотодөг ялгаа маш их байсан Одоо өнөөдрийн байдал ямар болж байгаа вэ? Шууд алгасаад ингээд тэр дунд бол өндөл юм болоо шүү дээ. Шууд алгасаад хэлгээ бивс өнөөдрийн тал ийм байна гэж хэлмээргүй байна. Болохгүй байна, бүтэхгүй байна. Масан дайлгнууд алгадхын зэрэг хэлмээргүй байна. Бага юм байгаараа цаг үе цагаар байх өөр арга төрөө хэлсэн шүү дээ бид нар. Бид нар загнуулж ясан барин өмөттөө нүдэндээ хар шилтэ сохор юм шиг өсөө дарсан гэдсэн шилбэ дарсан барьж дээ. Энэ матар гэдгээрс матар дээр нь зураал гаргадаг байлаа. Тэрний шиг өнөөдөр янз янз л байна л дээ. Хамгийн гол өнөөдөр багч хүүхдүүд их хайхтар болж, залууд их хайхтар болж, их ухаалаг болж, тэр 5 настай хүүхдээ ярьж байгаа, 6 настай хүүхдээ ярьж байгаа, 7 настай хүүхдээ ярьж байгаа энэ чинь ямар их
мундаг болж байна. Одоо манай бүх телевизийн нэвтрүүлэгч нь ямар мундаг болж байна. Энэ ч одоо ямар сургууль одоо та бол сайхан бол эхэлж шүү дээ. Одоо эхэлж байгаа бол сайхан нэвтрүүл ямар их мундаг болж байна. Энэ бол өнөөдрийн хөгжил өнөөдөр юу? Тийм үү? Өнөөдөр байгаа юм миний залуучууд миний хүүхдүүд шүү дээ. Их ухаалахын дараа болохгүй их байна шүү. Би аль нь болж байна? Аль нь болмааргүй байна? Ахмадыг сонсоорой. Жартангууд зайлгаж ерөөсө болохгүй шүү. Далдангууд далд оргож ерөөсө болохгүй шүү. Би дараа болтлоо далд ортлооч бид нар удна. Аа далд ортлооч удна. 80-нгууд одоо нүдэ ханиг хэлж болохгүй шүү. Тэгтлээ ч удна. Тэгж хэлж байгаа юм байхгүй. Байх вэ гэж хэлж байгаа. 40 хэдэн хүний ажил авах хөл дургуур өрөөд байгаа байхгүй. 45 6-атай сайхан эмэгтэй ид ажлын үед нь ажил байхгүй нас их байна. Хамгийн ахамд нь байна та. Тэгмээргүй л байгаа. Энд дэр алдаж байгаа болохоос тэнд өнөөдрийн хүүхдүүд буруу яваан байхгүй. Одоо дэлхийд зэрэгцүүл зэрэгцэж байна. Урлагаар дэлхийд гарч байна. Монголын нэг номер дэлхийн нэг номерийн дууч манайд байна. Хаач байхгүй цирк 6 ирэх түг манайд байна. Бүх салбарууд байна. Юу тамирчид ямар байна? Юу болж ийм учраас тоох юм 90 байхгүй байгаа учраас өнөөдрийн хүүхдүүд гэдэг мань өнөөдөр явдаг юм даа юу байгуулсан байгуул хийх маяг хийж байгаа шүү. А гэхдээ яг заримдаа л ухаан Ата ахмдуудыг их сонсомоор байна. Бүгдээрээ зүнтсэн байдаг юм биш. Бүгдээрээ шүдгүү болсон байдаг юм биш. Бүгдээрээ одоо бие муутай байдаг юм биш шүү. Бид түр амьдралыг төс айхтар түүхийг дагаж ёо та өнөөдрийг байгуулна. Тэдэр үгийг сонсч та сайн аав болно. Та тэрнийг сайн ажилтан болно. Та тэрийг сонсч тань бүтээн байгуулна. Социализм бүтээн байгуулалт мандтгай л гэдэг байлаа. Бид байгуулж ирсэн шүү. Авчирсан шүү бидний үеийг. Авчир залгуулад 90 онд өгсөн. Тэрнээс хойш ямар гоё явж байна. Ямар гоё байшин барилттай болж байна. Энэ бол одоо манай Авиас гартам одоо залуучуудын хүч гэж бодож байгаа юм шиг. Оны залуучууд байшээ зоригтой байна шүү, ухаантай байна шүү, ажилтай байна шүү, хэтэрхий баруун шүү. Монгол зан заншил гэдэг маань одоо байгаа. Тав хөшүүн дотор нохоо оруулаад тоолж байна. Энэ хэний буруу? Энэ хэний буруу? Хүүхдийн буруу биш. Эсвэлхийн буруу биш. Тав хөшүүн нохоо оруулаад тоолж байна. Талбай дээр би эрт хураг авчирсан 4 сард. Нэг хураг авчирсан байхгүй юм тэргэлгэхэд явуулсан чинь энэ ямар нохоо вэ гэд. 5-6 та хүүхдэ гэж юм мэдхгүй. Монгол хүмүүс бол малаа мэдхгүй, ямаага мэдхгүй, ишгэ мэдхгүй, хэний буруу? Хүүхдүүдийн буруу. Зааж өгсөн бол манай хүүхдүүд дороо мэднэ. Тэгээд би хэлж ирсэн хүүхдүүд өнөөдрийн хүүхдүүд өнөөдрийн ээж аав зарим нь ч байгаа. Орцсон төсөөд ортон гарсан хүүхдүүд юу хөдөөний амьдрал нэг сайхан тал хараад л хараг мэдхгүй шүү дээ. Чи яасан монгол хүмүүс ягаад талаа мэдв? Монгол хүмүүс ягаад монголоо мэддэггүй ингэж загнах асуудал ба хэний буруу? Хийний уурач байдал маань ийм байж тийм учраас одоо ганцхан гол нь тэр хүн одоо гадаад Америкт очивол доо нэг сайхан хүү тэгээд зааши таван хүшин бол яадаг гэвэл тэр ноосмос яаж явдаг гинэ одоо атууч нь дотор хэдийн янз байдаг мэдхгүй мэдхгүй ингмэргүй байгаа охны би ч одоо тэгээд загварын ертөнцид бас нэлээд дээгүр анхны талтаал хүмүүсийн нэг гэхдээ би бас өөрийгөө анхны гэж бас хэллээ дуртай биш. Натаас өмнө загвар өмсгчд өөрөөр хэлбэл тухайн үед нэрлэж ийснаар манекенуд байсан. Тэр үед ч нэг загвар цахан бүтээгчд өөрсдөө хувцаа бас өмсчдэг. Нэг бол энэ тэдний манекен. Өнөөдөр бидний ах олны танил их мундаг мундаг хүмүүс залуу насндаа бас манекен байсан байна. Тэгэхээр тэр үнтэй адил та тэр үед ч бас загвар мод яг энэтэй бас нэг тодорхой хэмжээд бас холбоотой байсан гэсэн. Тэгэхээр тэр үед Орос Юу мод гэдэг үг л янз янзаар ойлгож ирсэн. Тэгээ би оюутан багтаас үзсэн юм. Энэ мод юу зүйл хийх. Тэгээд яаж хий та гэж бодож байгаа Ганбаатар гэж би. Одоо ажил хөдлөлийн холбооны тэргүүн байна юу байна да. Тэр үед нь тухайн үед нэг яамны орлог сайд байлуу да. Одоо тийм. Тэгээд бид нар тэднэр ярилцаад тэгээд анхны загвар өмсөх үзүүлбэрийг зохион байгуулсан юм. Тэрийг хаанаг л Монголын үйлдвэрлэсэн соёлын төв ордонд одоо оюун чимэг загвар зохион бүтээгч. Тэгээд хин дунгаамаа байсан санаад байгаа. Жаргал сайхан гэдэг нэг хүүхэн байсан санаад. Одоо уучлаарай энэ байгаль улсад бас охно хутлаа хэлж яах вэ? Одоо аль хэдийн юм ярьж шүү. Тэгээд яа чи хүлэр та нар биш тэн зүгээр ингээд яагаад ах юм? Явуулаад ингээд гаргаад байх юм аа. Одоо энийг олныг хамруулахын тулд мод эстрад нэртэйгээр гаргая гэж 87 он болоо тэгээд он болоо тэгэл гаргасан. Тэгээд хөөхдөө загвар өмсгчд байхгүй. Тэгээ өмсөлтний хэдэн жоохон тийм оюутнууд авчирсан байхгүй юу? Намхан одоо их намхан. Тэгээ энэ яах юм гэсэн үг чи өөр байхгүй байхгүй. Тэгээд хамгийн анхны загвар өмсгч нь хэмбэлээ манай нэр зохиолч Уран хаан гэргий. Аа. Тий. Хамгийн анхны загвар өмсгч бүр тэр нэг дублян хэтэр өмсөж зураг авахгүй л энэ тэр тийм байсан. Анхны загвар өмс сүрэн бүлүү явуулчлаа. Бид сайн тэндээс мартчихсан байт. Тэр анхны загвар өмсгч яах. Тэгээд
манекен гэдэг юм. Манекен. Үйлдвэрсэн соёлын төв ордонд цохон байгуулсан. Тэгээд хүн алдах болор оюун чимэгтэй өмсүүлж ирсэн. Манай оюун чимэг дуучин оюун чимэг шүү дээ. А баяраад өмсүүлж ирсэн. Яах лэр тийм 50 см-ийн хүнд өмсүүлж ирсэн бол байхгүй байсан маяг. Тэгээд энэ инээтмтэй л байсан байх. Тэгээд завгрууд бол үнэндээ бас гайгүй гарч ирсэн санагд. Аль хэдийн юм л да. Энэ завгарыг судалдаг, энийг хичээлдэг, энийг мэддэг усуд их олон байгаа шээ. Уучлаар би өөрийнхөө болж исэн юм гэл ярих гэж. Тэгээ хамгийн гол хөгжимтэй. Төмөрөөр ардан дуулаад, Баяраар ардан дуулаад, Нандин цэцэг дуулаад, наан ингээд яваад орох энэ төрөл гоё л байсан л да. Тэгсэн чинь хамгийн гол том алдсан нь би нөгөө уран сайхны гэрэл тавьчихсан юм. Уран сайхны гэрэл тавьсан байхгүй, шар улаан булаан хойлоо. Тэгсэн тэгдэггүй гэнэ, тод гэрэлтэй байдгийн гэнэ. Тэндээ дараа нь алдсан та тийм гэрэл тавьж болохгүй жаа. Концерт болоод байна шүү. Наа чи зав гэрэл бүтэн цагаан гэрэлтэй байж, будган царагддаг, өнгөн царагддаг хутсан материал нь харагддаг гэж. Ингиж анх тэглээ зэрэг зүгээр ах нь энд байгаа анх Монголын мис зохион байгуулалтад оролцлоо. Аа дам энэ зав гэрэлд оролцлоо. Тэгээд арай анхдаг шинтер гэж хэлээд юу бас их л ажил болж ирсэн. Тэндээ улсад биелдэл орсноо. Тэгээд хэн батэт авц явуул явна лээ шүү. Энэ үгэндээ гэж хэлэхэд жүүкү. А мис гэдэг бол анхны манай батент юм байгаа. Бид анх хийсэн хэдэн жил дараалын. Дараа нь Чинбатыг мэдэх үү? Чинбат миний шиг багшийн дээд сургуульд өгсөн гэдэг нь хэлсэн байгаа. Ингэж бол үндэс суурь тавигдсан одоо бол ярих юм байхгүй. Одоо бол ярих юм байхгүй. Даанц сайхан энд энд очиод нөр хичнээн нүур бардан байна. Хичнээн сайхан загварууд хийсэн. Хичнээн бол модельуудтай болсон байна тий. Миний одоо том охин маань өмсчээсэн. Та нартай төгөлмсөн цолмон тий. Дараа миний зээ охин маань одоо бас гарсан анхны бороо хүүхэд гарсан да тий. Ингээд цолмон бид нэр чинь найзууд байсан бас мис дэмцээд хамтдаа орж явсан тий. За ингээд Монголд хөгжлөө одоо хаанаас тутахгүй Монголын авьяаслаг бүсгүй аяг завгар бүтээгчүүд дэлхийг айха байсан зөвхөн урагш ухрах замбал байхгүй шүү та нар. Дараа чи ямар гоё улсууд гарч ижин та нарын шав. Энэ бол Монголын мандуулна. Эр хүний тухай маш олон дуу байдаг, маш олон шүлгэнүүд байдаг. Эр хүнийг магтахгүй одоо тийм одоо бүсгүй Монгол яруу найршил байдаггүй. Эрхийн тухай хичнээн дуу байдаг. 280 дуутай, 80 шүлэгтэй. Ийм учраас одоо нэгэн дуучин бүсгүй ханийхаан тухай бичсэн байдаг. Энэ бол одоо Улсын филармон симфонаар төгсөн дуучин Янжин Жив. Сэрэлхэн оны гол ороод тоглодог, сүрэн тоглодог энэ юм жив. Өөрийн хань Монгол улсын ардын жин төрийн шиг намсарж бүтэн зориулсан хугарчгүй ноён нуур гэсэн сайхан ном байдгаа. Энийг бас одоо манай хүмүүс олж унших юм бол энэ одоо жирийн мөртлөө яг сэтгэлээсээ жирийн эмхтэй хүн яаж одоо нөхрөн ханьян одоо үнэн зөв дүгнсэн байд ийм сайхан бүтээл байдгаа. За танаас таны үеийнхэн танаас дүү залуучууд хүртэл танаас үлгэр дуурайлал авдаг бах. Тэгээд хэрэ та залуучуудад хандаад залуучуудад сандаж үг хэлвэл юу хэлэх вэ? Зэ баярлалаа те надаас ингээд үлгэр дуурайл авдаг хүн болгоноос хүн болгондод талархаж байна. Яг уу ер хүн байх гэдэг бол хэцүү. Айгуу том хариуцлага. Тэгээд тэр тусмаа спортоор явж байгаа хүний хувьд өөрт тавьсан зорилго болон эх орны нэр хүнд тийм ээ тэр ард байгаа эхнэр хүүхдийн нэр хүнд одоо бүхэл бүтэн л одоо том багийг өөр төр үүрж явах гэдэг бол айгүй том ачаа. Тийм бол тэр энийг би болгох энийг баттай авч явж эвдэхгүй байх гэдэг том хариуцлага байгаа байхгүй. Тийм бол миний хувьд тамирчин байхын хувьд тамирчин хүний хувьд гэдэг өөрөө хөгжихөөс гадна улс орныхаа нэрийг бин бодибилдингийн спортоор биднээс хоцроогүй шүү гэдгийг л харуулах маш том хариуцлага байгаад байна. Тийм бол бас залуучууд ингэж явж байгаа залуучууд зөндөө байгаа. Өшөөл илүү их олон болоосоо өшөө хүрээг үргэжүүлээс спортоор хүм болгон залуучууд болгон хичээлээс Хам банк орон даяар Захин банкны айнаа иглүүллээ. Харилцагч та 6 дугаар сарын 31 хүртэл бүгд төрлийн Захин банкар 5-аас нэшгүүлгээхийн нэг төгрөгийн ирэх авч 14 хоног тутамд компьютер, ноутбук, iPad, iPhone 6 Токио хотод аялах эрхийн эзэн болоорой. Харилцагч та Захин банкны хэрэглэгч болохыг хүсвэл яг одоо 1319-17 дугаард мессеж илгээж Хам банк.com хаягт хандан эсвэл 1819-17 дугаард залгаарай. Амьдралдаа их банкн баг цаг зарцуулъя. Хам банк. Спорт гэдэг бол ер нь хүний амьдралын бас л нэг хоол.
та өдөр хоол иддэг бол спорт тусаал тань яддаг хоол. Тийм болохоор спортоор бүгдэрэг хамтлал хичээлээсэл гэж боддог шүү дээ. Тэгвэл нэг ганцхан нэг жишээ хэлэхэд Казахстан улс одоо Назарбаев гээд ерөнхийлөгч нэг тийм ээ. Тэр хүн тэгсэн гэсэн. За Казахстан одоо Алмата гээд хуучин хот нь үү, Астана гээд шинэ хот нь үү тийм ээ. Энд нүүж ирж байгаа залуучууд болгон спорт хичээлэн шүү гэж өрөө гаргасан юм. Тэгэхэд одоо ингээд тамирчдыг яваад харж байхад одоо Казахстан явсан Астана явж ирсэн манай Монголын тамирчид болон хоо хооны бизнесийн улсуудаас ингээд чагнаж хахад баар гэж байдаг юм байна тэнд. Диско баар ч юм уу, одоо паб ч юм уу тийм зөвхөн л ресторан байдаг. А тэгэхэд 4 цаг өнгөрөөд өдөөсөл том том цүнх үүрсэн бүх спорт залууд руу явсан эрэгтэй эмэгтэй хөшин залуугүй байдаг гэнэ. Тэрэнд би үнээр нэр бас баярлж байгаа байхгүй. Манай Монгол улс тийм болоосо тийм хүн болгон тийм ч дор хаяж эрүүл байна гэдэг чинь нийгэм эрүүл байна гэдэг сүг штэ юм уу. Тийм болохоор одоо залуучуудынхаа болон ер нь бодибилдинг фитнес спорт гэдэг бол нас харгалздаг спорт хэч дуртай хичээж болдог. Тийм учраас хүн болгол хичээлээсээ л гэж хүсдэг. За баярлаа. За нэг юм монтажинд оруулчихъя дараа. Эцэг хүний нэрийг өндөр тавч өгнө гэдэг нь хүүгийн том хариуцлага. Яг зүгээр амьдрал хэлээ. Миний яа Монгол улсын баатар Данзуван чиг Сусан баатар 45 оны байдлаа 5 удаа шалт баатар болсон. Тэгээд баатарын үгэд намайг хилдэг. Би баатарын үг сахилахгүй байж болохгүй. Баатарын үг юм мэдхгүй байж болохгүй. Баатарын үг дураараа байж болохгүй. Аав энэ байнгын холбоотой. Нэг талдаа Данзуван чи ухна. Хоёр дахь бас өвгөлж байгаа филармоны ухна. Бас одоо тэр Цалмангийн аав ийм учраас энэ маш хэрэгцээтэй байдаг. Алх болгонд одоо би аавынхаа нэр өндөр авч байгаа. Үүрэгш би хүүн болсон үүрэгш. Би энэ хүүхдүүдийнхээ юм би өөрийнхөө нэрийг өндөр авч байгаа. Би аав хүний үүрэгш гэд ийм зоригтой явах нь одоо их чухал байдаг. Залуучууд бас нэг бас бодорой гэж хэлж байна. Тийм ээ. Тэгээд ер нь улс үндэстэн болгон өөрийн гэсэн нүүр царай тэгээ бахархахлал нь ер нь ихэнх олон ирчүүд байдаг. Тэгэд яг л бидний хилдгээр уу шиг төшөгтэй, тэгээ өнгөтэй, цүстэй бахархах хүмүүс их олон байдаг. Тэгэхээр энэ бүх ёстал гүндүүгүй уу шиг төшөгтэй ухаантай энэ ирчүүлийг бий болгохын тулд энэ эрэгтэйчүүдийг сайхан хүмүүжүүлэхин тулд ээж нар, залуу ээж нар, эмээ нар эднэр бүгд л үгээ үг хэлж, тэ сэтгэлээ зориулж тийм л байх ёстой юм байна. Тэгээд ээж нар минь, эмэгтэйчүүд минь сайхан Монгол эрх хүнийг хүмүүжүүлээ. Тэдэндээ цаг зав, сэтгэл зүрх бүх зүйлээ зориулъя. Тэгээ миний явуулсан өнөөдрийн ярилцсан хүмүүс өнөхөр сайхан байла. Би өнөхөр баяртай байна. Чой хан сэтгэл дэ Чинго харин ихсээрэ Чамс сэтгэл ин зүрн эн хөөр дэ Ирэх хөөр сонгоно багшта Эргэх дэг жаргалын айд биш түшиг эди хумба ингри түшхэд болма хангоо дуугийн сансад хорын чимэгэ эхний нэг нэг атрав багэви Ирэх хөөр сонгоно багшта, ирэх хөөр сонгоно багшта.
ай дэв ши түш шиг эри хүм цаатайг та бүхэнд мэдээл танилцууллаа анхаарал тавьсанд баярлалаа аа инээсэнгөө дараа нь инээлээ яг санаад за за одоо ганцхан баярлалаа хөдлөөд байгаа юм байна те аа яг энэ инээд юм уу энэ чи бүр өөр инээд шүү дээ инээсгэл биш юм уу та бүхэнд мэдээ танилцууллаа анхаарал тавьсанд баярлалаа Монгол улс чөлөө зах зээлийн нэгжилчлээд 25 жил болж байна. Энэ хугацаанд бид бие даасан хараал бус телевиз чөлөө тэмдэг мэдээлэл байгуулж чадсан гэж үзэж та боддгоо. Монголын сэтгүүл зүй хөдөл мэдээлэл их үзэж танд хараал бус төлөвтэй бие даасан мэдээллийг өгч чадаж байна. Тэнгэр Игл Нүүс телевиз бүх хэлэг, үзэл бодлоо илэрхийлэх мэдээллийн эрх чөлөөг танд олгож байна. 7 хоног бүр нэг өдрийн оргилцаг таны бие. Игл Нүүс телевизийн 30 сэтгүүлч, 20 зураглаач, 10 редактор таны удирдахтанд ажиллаж, таны өнцгөөр бүрэн зурагтана. Монгол улсын нийслэл 21 аймаг 361 суманд таны мэдээ хүрэх болно. Игл эфир таны өнгөөр асч. Зочны цаг таны сэдвээр мэдээлцэж, цагаагаар мэдээ таны дуу хоолойгоор